Говийн Улиас компани. Бид Монгол оронд зөнхлөн ургадаг шилмүүст навчит моддыг үржүүлэх, доройтсон ойг нөхөн сэргээх, ойжуулах, хот суурин газарт ногоон байгууламж байгуулах мэргэжлийн үйлчилгээ үзүүлэх зорилгоор 2013 онд байгуулагдаж, Сэлэнг аймгийн Алтан булаг сумын нутагт өөрийн эзэмшлийн 10 га талбай бүхий мод үржүүлгийн газартаа 21 төрлийн моддыг үрээр болон модчсон мөчрөөр үржүүлж байна. Уг мод үржүүлгийн газрыг бол төсөл юм а анх бичгтээ бидэд 20 онд бичээд 21 онд энэ ажлыг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ дээр гадаад улсаас үр мөр ачирсан тийм зүйл бол байхгүй. Дандаа Монгол орны унган модны үрээр моднуудаа бүгднгийн тарьж ургуулсан. Шилмүүст 3 төрлийн мод, навчид нэг 10 төрлийн мод байна. Нийт нэг 13-аас 15 төрлийн одоо мод буцааг бид тарьж ургуулсан байна. Тэгээд энэ төсөл маань бол хэрэгжээд одоо 2 дахь жил дээрээ явж байна. А эхний жилдээ бол бидэд бол нэг 2 сая тарьц суулгац одоо навчид болон шилмүүст модны төрлийг гаргая гэж үзсэн. Тэгээд одоо яг тэр зорилгодоо хүрээд 2 сая мод ургуулчаа зууж байна. Бид ойн инженер 3, цэцэрлэгч 3, ойжуулагч 6, гэрээт ажилчид гээд нийтдээ 15 хүний баг бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа мэргэжлийн түвшинд хариуцлагатайгаар эрхэлж байна. Өнгөрсөн хугацаанд байгаль орчин аялал жуулчлалын яам, орон нутгийн захиалгад ажлуудын хүрээнд ойжуулалтын мужиллын зураг гаргах, ойжуулалт, нөхөн сэргээлт, доройтсон ойн цэвэрлэгээ, байгалийн сэргэн ургалтанд туслах ажил, мөн Улаанбаатар хотын заграгчийн ажлын алба болон компани байгууллагуудын захиалгын дагуу гадна талбайн ижвэрэн цэцэрлэгжүүлэлт, тогтчлолт, цэцэрлэгт хүрээлэн байгуулах зэрэг төслүүдэд ажил мэргэжлийн туршлага, арга барилаа дайчлан ажиллана. Энэ талбай маань бол 3.7 га газар нийт 4 сая орчим мод тариа ургуулсан байж байна. А үүнийхээ нэг 2 га дээр нь бидэд тарцуулгацаа ургуулсан. Нарсны нэг сая тарц, шинсний нэг 600 мянган ширхэг тарц. За бусад навчит төрөл нь бол нэг 400 мянга орчим тарцуулгац бидэд ургуулчихсан. Одоо ингээ ойжуултанд гаргахад бэлэн стандарт тарцуулгац ургуулсан байж байна. Манай мод үржүүлгийн талбайд ховор, нэн ховор ангилалд багтдаг моднуудыг үрээр болон мөчрөөр өрсөлдүүлэн ургуулan арчилж байна. Бидний тарж ургуулсан модод 4-өөс дээш саяар тоологдох бөгөөд ургалтын хувь өндөртэй. Бид хамтран ажиллагч байгууллага хувь хүмүүстэй моддыг хэрхэн зөв арчилж ургуулах тухай арга зүйн зөвлөгөө, сургалтыг системтэйгээр өгч хамтран ажилладаг. Нэг мод тарих нь нэг насны буян, олон мод тарж ургуулах нь орчлон дулдах мянган буян билээ. Хамтдаа ирээдүйн хойч үеийнх нь сайн сайхны төлөө сая сая моддыг тарж ургуулцгаая. Говийн Улиас компани.